Манай улсад 1994 оноос хойш өнөөдрийг хүртэл 16-аас 17 мянган тусгай зөвшөөрөл олгсон байдаг байна. Үүнээс өнөөдрийн байдлаар 2886 зөвшөөрөл хүчин төгөлдөр байгаа гинэ. Эдгээр зөвшөөрлийг эзэмшиж байгаа компаниудаас уулста татвараа өгч хуулийн хүрээнд ажиллаж орон нутгийнхаа хөгжилд өндөр хувь нэмэр оруулж байгаа гадны дотны олон компани байгаа гэдгийг салбарын сайд хэлж байна. Гэвч нөгөө талд татвараас зайлс хийж нөхөн сэргээлт явуулахгүй иргэдийн амьдрах орчинд халтай үйл ажиллагаа явуулах, хууль дүрмийн дагуу ажиллахгүй нь дээр олсон баялгаа хулгайгаар хил дагуулдаг компаниуд ч олон байгааг онцлсан юм а. Үүнээс гадна нөхөрлөл нэрээр алт олборлогчдын үйл ажиллагаа хэрэгс хэтэрч үүнийг нь сумор нутгийн удирдлагууд өөгшүүлж байгаа гэдгийг хэлж байна. Өнөөдрийн хамгийн тулгамж байгаа асуудал ард иргэдийн сэтгэлийг бас авааж ингэж эсэргүүцлийг төрүүлж байгаа асуудал энэ алтны салбар дах асуудал болчиход байгаа. Энд юу орж байгаа гэхээр энэ сум орон нутгийн удирдлагуудтай холбоотой асуудал. Өнөөдөр засгийн газрын зүгээс шийдвэрээ гаргаад тодорхой одоо стандарт шаардлага тавиад энэ тусгай зөвшөөрлүүдийг олгоод шалгуурын тавиад явахлаар сум орон нутгийн тухайн одоо жишээ нөхөн сэргээлт хийх нэрийтлэр газар олгодог алтны илэрцтэй, нүүрсний илэрцтэй, бусад металлын илэрцтэй газруудыг очиод өгчсөн байдаг. Өөрсдийн одоо дураар эрх мэдлийн хэтрүүлээд дээрх шийдвэрүүдийг гаргаад ямар ч зөвшөөрлгүйгээр энэ одоо Монгол улсынхаа газар шорыг хөндөдөг, онгочдог. Тэгээд тэндээс тодорхой юм олонгууд одоо 30-40% нь өөрөөсөө авдаг гэдэг ийм том мэдээнүүдийг ард иргэд ярьж байгаа. Тэгээд энийг шалгах ажлын хэсэг байгуулж байгаа. Хамгийн сүүлийн том мэдээллээр Монгол банкны тушаах алтны хэмжээ өнгөрсөн оноос 30 орчим хувиар буурсан байна. Тухайлбал өнгөрсөн онд 12 тонн алт тушаасан байдаг бол энэ онд 8 тонн алт тушаагдсны 60% иргэд өгчээ. Тиймээс цаашид Төв банкнд алт тушаах аж ахуйн нэгжийг нэмэгдүүлэхэд салбар яман анхаарахс гадна хариуцлагатай уулуурхай хүнд үйлдвэрлэлийг дэмжих чиглэлд засгийн газар бодлогоо чиглүүлж байгаа гэдгийг хэлж байна. Энэ хүрээнд засгийн газар цаашид хулгай хийсэн хүмүүстэй хатуу тэмцэж хуулийн хүрээнд ажиллаж байгааг нь бүх талаар дэмжинэ гэдгийг онцоллоо. Мөн лицензээ цуцлуулсан компаниуд руу дайрч байгаа нинжа нарт арга хэмжээ авч компаниудыг төр хамгаалалтанд авахор болжээ. За ер нь шууд цуслаад эхлэхээр нинжа нар орж байгаа гэдэг ийм мэдээлүүд ирсэн. Энийг харсан. Тэгэхээр одоо энэ дээр бол ер нь яаралтай арга хэмжээ аваа цагдаа хүчний байгууллагууд за дээрэс нь одоо засгийн газрын нэг сүргэнд тодорхой хөрөнгө мөнгө гаргаад одоо засгийн улсын одоо хамгаалалтанд бүрэн авах за энэ бүрэн хамгаалалтанд авчих хугацаанд тодорхой хөрөнгө санхүү гарна, тодорхой зардал мөнгө гарна, тодорхой хүн хүч гарна, техник гарна. Тэгэхээр энэний хад эдийн засгийн тооцоог бас хийж байгаад бид нар ер нь богино хугацаанд эдгээр одоо тулгумж байгаа асуудлыг одоо бүссэн байдлаар нь за шатлсан байдлаар зохион байгуулна гэж бодож байгаа. Засгийн газар 5 сайдаас бүрдсэн томоохон ажлын хэсэг байгуулж улсын хэмжээнд олгогдсон ашигт малтмлын хайгуулын болон ашиглалтын лицензүүдэд шалгалт хийж байгаа юм. Цаашид ч хуулийн хүрээнд ажиллахгүй байгаа компаниудад хариуцлага тооцож лиценз цуцлсан компаниудыг төр хамгаалалтанд авах ажлыг хийнэ гэлээ.